Наваа гэрэл тод гэдэг би энэ тосон үйлдвэрт ажилладаг. Бидний гэр бүлүүд одоо энэ санхүүжилтийн байдал үнэхээр хүндэ. Манай одоо Mobilwood Group-ийн тосон уурхайн санхүүг бүх үгөөсөө бүх тооцоо одоо гаргахгүйгээр тэгж одоо хаасан гэсэн. Бид нар цалингаа авч чадахгүй. Би энэ залуучуудыг төлөөдөд одоо ийм лоодсон үгөөсөө хийдгүүлээд одоо ингэ канаандуулаад би бариад. Тийм болохоор бид нар ингэ цалингаа авмаар байна. Бид нар одоо ингэ бүх юмыг лацтаад бидний уурхайн одоо энэ хаалга үүд мүүд багж хэрэгслийг одоо ингээ засварын ажил мажлаа хийхэд хүртэл ингээ засварчны хүртэл ажил байхгүй. Бүх багж хэрэгслийг ингээ лацтаад хаалга үүдийг барь явцсан. Одоо ажил төрлөө хиймээр байна, цалингаа бүтээ авмаар байна. Тэгэхээр одоо би одоо энэ төр улстай те одоо энэ бүх юмыг ингээ хаагаад байгаа энэ хүмүүсийг одоо би үнэхээр ойлгохгүй. Тэр хаах ёстой хүмүүсээ хааж өрөхгүй. Яагаад ингээд залуу манусыг ингээд 23 жил ажиллаа татвараа төлөөд ажиллаа хийгээд байгаа залуучуудыг ингээд заавал солонгос руу явуулах гад өөр ажил хийх гээд одоо сэтгэл зүйн маш их дарамттай ингээд хоорондоо ярилцаад байж байгаа. Тэгэхээр одоо төр улсаас залуучууд биднийг бодооч ажлыг маань хийлгээч гэж үнэхээр хүсэж байна.